сонсож байна уу? Дуу гарч байна уу? За. За миний асуух асуулт нэг асуулт асуугаад тэгээд дараа нь саналаа хэлье. За асуух асуултыг түрүүн гişүүд олон гişүүд асуусан юм. Бадилхан гişүү асуугаад Сүхбаатар дарга түрүүн хариулж ийлээ. Тэгээд энэ дээр эхлээд асуулт асуучи. Та энэ төсөл дээр явж байгаа дэмжигдэх үнэг санд байгаа да энэ. Австрийн намууд сум дээр сумын иргэдийн оролд нэр дэвшүүлэхгүй гэдэг. Тэгэхээр энийг бол өнөө одоо ажлын хэсэгт дэмжигдээгүй орж ирээгүй юм байна. Энэ бол анхны төсөл дээр явж исэн. Тэгэхээр энэ одоо энэ заалт бол одоо их ачаалбагдaltaа одоо реформ болж чадхаар юм заалт гэж харж исэн. Тэгэхээр энэ дэмжигдээгүй юм байна. Тэгэхээр та түрүүн хэлсэн одоо дараа нь гарах энэ намуудын тухай хууль мөлөөр бол энийг бас одоо тэр улс төрийнх нь оролцоог багасгах тал дээр намуудын тухай хууль дээр тусгаж болох юм а гэдэг ч лээ. Тэгэхээр яг ямар байдлаар одоо хуулийн хувьд тусгаж энэ орон нутгад энэ сум дээр ялангуяа энэ намчрахдаг энэ улс төрчдөг энэ явдлыг одоо багасгаж болох юм бэ? Ямар одоо тийм хууль эрх зүй хууль заалт оруулж энэ намуудын тухай хуульд оруулж энийг одоо багсаж болох юм байна. Хадны надаа хариулж өгөөрэй. Тэвээ саналаа хэлье. Ер нь бол одоо энэ нэгжийн тухай хуулийн нэг гол заалт бол гол зорилго бол одоо энэ эдийн засаг. Эдийн засаг ялангуяа энэ хөдөө аж ахуй дотор энэ мал аж ахуй. Мал аж ахуй толон хүчээд байгаа нэг асуудал байгаа шүү дээ. Ерөөс энэ мал аж ахуй бол энэ бүтэемж гэж бол байхгүй болсон тийм ээ. 30 жилийн өмнө бол одоо 100 малаас хониос гаргадаг байсан мах арис уснаас суусайд энэ бүтээгдэхүүнүүд бол өнөөдөр нэмэгдээг ооха ер нь. Тэгэхээр бол энэ бол энэ бүтээмж гэдэг юм байхгүй болсон. Энэ асуудлыг бол энэ улс төрчдөг энэ ямыг энэ орон нутгаас аваад энэ орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлынхан маань улс төргүүгээр энэ эдийн засгийнхаа асуудлыг ярьж энд энэ сумд энэ малчит дунд энэ эдийн засгийн цэвэр харилцааг одоо идэвхжүүлэх ийм гол ачаалбагдaltaй хөл болох байсан гэж би заалт болох байсан гэж би хараад байгаа юм. Тэгэхэр зэрэг ер нь бол одоо бид нар бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Улс төр эдийн засаг хоёр бол мэдээж нэг нэгнээс салахгүй. Тэгтээ эн чинь нэг ээж дараатай аль нь төрөндөө явах юм? Аль нь ардан дагаж явах юм? Аль нь гошуулчих явах юм гэдэг нэг юм бодлого байх хэвээр. Энэ бол яг орон нутгийн сумд малчтын дунд бол эдийн засаг нь бол улс төрөө гошуулчих дагаж явах хэвээр. Зөөр жилэх юм бол морин тэрэг тийм ээ. Морин тэрэгнийхээ өмнө ижиж хэрж явах хэвээр шүү дээ. Энэ шиг морин бол эдийн засаг, тэрэг нь бол улс төр нь байхаж энэ хамттай явж явах хэвээр. Энэ зүйл өнөөдөр бол байрал нь өөрчлөгчөд байгаа шүү дээ. Тэрэг нь ордоо ороод морид нь хойно. Тэгээ бид нар энэ явахгүй болчиход байгаа. Энийг л би засах хэрэгтэй бол зүйл заалт байсан юм байна. Энийг одоо уул нь эргэж 1 минут авч байгаа дээ хэлий. Дараа нь тодруулахтаа асууя. Энийг бол цааш нь одоо энэ заалтыг эргэж оруулах талаар бас энэ ажлын хэсэг төрийн байгуулалтын байнгын хороон дээр санал төвлөлтөд оруулаа. Энд боломж байна уу юу? Сүхбаатар гишүүн асуулт нэрлэнэ. За, эрхэм гишүүн Цэрэн Бунцгийн асуултанд хариулъя. За, улс төрийн намын үүрэг оролцооны асуудал, ялангуяа сумдах үүрэг оролцооны асуудал бол сүүлийн хэдэн жил бол нэлээд яригдсан, хилцүүлгүүд гарсан. Олон төмөн иргэд, судлаачид сумдах улс төрийн намуудын үүрэг оролцоог хумиа гэдэг дээр бол нэгддэг. Зүгээр одоо би энд бас ажлын хэсгийн ахлагчийн хувьд гадна гишүүний хувьд хэлэхэд бол улс төрийн намууд үүнд бэлэн байна уу гэдэгт бол бас эргэлзээтэй болчиход байгаа. Тэгээ энэ нэгжийн хууль маань бол нэгжийн хууль. Улс төрийн намын асуудал руу ингээд татагдаа орчход нэгжийн хуулийн маань үндсэн зохицуулах чагаа харилцаанд бас энэ одоо асуудал үүсгэж байна. Тэгээ нуулгүй хэлэхэд ажлын хэсгийн ахлагчийн хувьд бол энэ асуудал дээр одоо хүчлэн зүтгэхээс бол түдгэлдсэн нэгдүгээр. Хоёрдугаарт улсын хурлд олонхын бүлэг цөөхийн бүлэг хоёр энэ байр суурийг одоо дэмжээгүү гэдгийг хэлмээр байна. Айл айл нь. За, тэгээд
Энийг бол гэхдээ дэмжээгүүдээ бол шууд дэмжихгүйтэй биш гэж би ойлгож байна. Улсын хурлын олонхын бүлэг бол улс төрийн намын тухай реформын асуудалтайгаа холбож авч үзье гэдэг байдлаар эн чинь бас том улс төрийн хүчнүүдийн цаашдаа асуудал нь яах вэ гэдгийг хөндөж ш. Зарим нь бол хэлж ш. Улс төрийн намын байгууллагуудыг тухайн газар татан болгох уу. Одоо эн чинь төр хүч султай байгаа үед намууд одоо бас нэг энэ төвлөрсөн зохион байгуулалтыг чинь ганц хийж байгаа хүчин шүү дээ. За төр төвийн хэрээр бол нам бус сулрах нь бол тодорхой гэж. За бусад орнуудад бол энэ сум шиг ин каунти коммунд бол намуудын үүрэг оролцоо байгаа юм. А манай нөхцөлт бол энийг суллах арга нь бол ганцхан намуудыг нэр дэвшүүлэхийг хориглохоос илүүтэй завсрын шатуудыг хэрэгжилж магадгүй биш үү? Та түрүүн бодлох асуусан учраас. Жишээлбэл одоо орон нутагдах олон нийтийн хамтлаг сонгуулийн нэгдлийг зохион байгуулад намын бус одоо этгээдүүд нийтээрээ нэр дэвшүүлдэг ганцхан бие даадаг гэдэг утгаар биш. Бие даана гэж их хүн одоо шоолдог. Бие даагч бол уг нь бие даагч биш юм байна. Бие даасан хүмүүс واخгүй юу? Тэгээ энийг одоо дэмжих чиглэлээр намын үүрэг оролцоолыг судруулахын тулд механикаар хийхээс илүүтэй бас нэг тийм боломжийг олох. Гэхдээ манай зарим улсууд хэлчихсэн уяачтай холбоо хамгийн одоо хүчтэй шүү дээ гэж. Тэгээд одоо хамаг баахан улсууд ингээм компаниуд юм уу уяачтай холбоо нам судруул тэр зайд нь гараад ирнэ гэдэг ийм ийм юмнууд байгаад байгаа маа. За тэр хоёр дахь асуудалд суман дээрх асуудал дээр ер нь бол энэ сумдыг болвол яг одоо бид нар нэг шин сум гэдэг хөтөлбөр. Яг үндэ шин сум бол нэг юм дотор учир дутагдталтай байдаг. Эдийн засгийн удирдлагынхаа хувьд шин сум загварыг нь одоо тодорхойлох хэрэгтэй болж байна. Манай энэ төрийн удирдлага захиргааны шинтгэлийн хөтөлбөр өрөн. Одоо манай сумдын асуудал дээр бэлчээр байгалийн баялаг газар тариалан гэдэг гурван асуудал байна. Бэлчээрийн хомсдолд олон сумд орцсон. Зарим сумд байгалийн баялагын өгөөж өндөртөө тэгээ хүртээмж багтаа. Зарим сумд нь газар тариалантай тэгсэн хэрнээ мал аж ахуй бас зөрчилд орцсон. Селингийн дархны одоо асуудлууд ингээ байж гин Төв аймаг гэдэг чинь булган. Тэгэхээр ийм асуудлууд дээр сумын асуудлууд бол байгаа. Үнэхээр энэ хуулиар бол одоо энэ асуудлууд дээр бол харин би нэг төрүүнээсөө шилээд байгаа. Саад бол болох залтууд байхгүй. Харин энэ бол их засгийн газар одоо би засгийн газрын ацглаад байгаа биш үү? Засгийн газрын энэ ажлууд дээр бодлогоо гаргаад энэ араас явах юм байна. Энийг л бид нээж өгөх гээд байна. Энэ дээр бол бид саад болоогүй. Сумыг нийлүүлэх, томруулах асуудалд энд гохтгээ байхгүй. А тэр яриад байгаа намуудын асуудал дээр бол одоо намууд ч гэсэн цаашдаа өөрсдөө бас ухралтай их хэрэгтэй биз дээ. Сумдх одоо зөв ус оролцоогоо нэр дэвшүүлэхгүй гэдгийг чинь цаана сумын салбар байгууллагууд татан буулгах гэдэг асуудал яригддаг. Татан буулгахгүйгээр тэгвэл яаж хийх юм? Намууд цаашдаа энэ клубээр зохион байгуулагдаж чинь сумдаа явах юм уу? Ер нь бол нам бол орон зайгаа бас хумих шаардлагыг бол үндсүүлээр тавьчихсан байхгүй сая орсон. Үндэсний хэмжээнд ажиллана. Тэр нь аймаг нийслэл улсын хэмжээнд л гэсэн үг байхгүй юу? Ер нь шулуухай хэлэх юм бол. Тэгэхээр энийг одоо за цэрэн бузаг шүү. За энэ энэ хамгийн дараа төрийн байгуулт маягийн хорон дараа энэ хамгийн дараагаас асууя. Асуух ч явах зүгээр би энэ бас зарчмын зөрүүтэй сандлаа хөргүүлээ бас энэ байнгын хороогоороо оруулаад санал орооч их боломж байгаа юм. Энэ дээр за энэ хэлийн хамгалан лусан дэргийн хамгалан дарга. За тэрэн боц гүшүүнэ та зөвхөн нөгөө байнгын хорооны гишүүн л заавалчгүй санал гаргана гэсэн тийм юу байхгүй тийм учраас бол та яг ингээ хилцүүлэг дээр орж ирээд одоо нөгөө энэ чинь нэгдүгээр хилцүүлэг хийгдээд байна шүү дээ. Тэгээд хоёрдугаар хилцүүлэг дээр ажлын хэсгээр бас энэ саналийнхаа томьёолоодыг томьёолж өгч болно. За байнгын хорооны хуралд орж ирээд нөгөө улсын хурлын гишүүнийхээ хувьд бол бид нар чинь 76 гишүүн гуруула 76-уулаа одоо энэ зарчим зөрүүтэй саналийн томьёол альж байнгын хороон дээр гаргаад ингээд явах энэ бүрэн эрхэн байгаа. Тийм учраас бол таны санал бол ингээд байнгын хороон дээр гарч ирээд орж ирээд тэгээд зарчим зөрүүтэй саналийн томьёолоодаа томьёолж болно. Төрөөний тэр таны нөгөө нэг орон нутгийн энэ улс төрчлөлтийг хязгаарлах зохицуултууд бол одоо энэ сумын ямар ч байсан сумын иргэдийн хуралд улс төрийн намын нэг бүлэг байгуулахгүй байх энэ зохицуулт чинь бол 24 оноос ингээд хийгээд явчих ийм зохицуултууд энэ бас хуулийн дээрээс байга. Нэгд хоёрт болохоор бидний саяхан хийсэн энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн нэг гол заалтын нэг бол энэ улс төрийн нам бол заавалчгүй тийм засаг захиргааны нутаг дэвсрийн нэг зэрэг дамжиж байгуулагддаг биш. Илүү үндэсний хэмжээнд бодлогын нам байх энэ заалтыг бид нараас үндсэн хуулийнхаа энэ
өөрчлөлтөр бас хийгээд өгсөн шүү. Тийм учраас бол ер нь бол хөдөө орон нутгт дээр байгаа хамгийн том талцалт хуваагдал бол ингээд энэ сонгууль үрээр л ингээд намаараа талцдаг нэг юм зовлон байгаа юм л та. Тэгэхээр өсөн өсөөгөө одоо ингээд энэ нэгжийн хууль батлагдаж гарсны дараа бол улс төрийн намын тухай хууль одоо хилцэгдэж эхэлнэ. Тэгээд энэ улс төрийн намын тухай хууль дээр энэ хөдөө орон нутгт байгаа улс төрчлөлтийг ер нь яаж одоо багсах уу, хязгаарлах уу гэдэг бол энэ зохицуултууд нь илүү энэ улс төрийнхөө намын зохицуултуудаар бас явах зүйтэй болов уу гэж бодоод байгаа. Улс төрийн намын хатуу гишүүнчлэлийн асуудлууд байна. Сомон дээр, баг дээр нөгөө намын хороо, намын үүр байгуулдаг асуудлууд байна. Гэх мэтлэнгээр ер нь бусад улсуудын туршлага бол энэ улс төрийн намууд бол зарим нь бол зөвхөн орон нутгийнхаа сонгуульд өрсөлдөг улс төрийн намууд байдаг юм байл л дээ. Зөвхөн одоо Англи улсын жишээгээр 70 гаруй нам байхад зөвхөн орон нутгийнхаа тухайн орон нутгийнхаа сонгуульд л өрсөлдөг. А 5-6 нам нь бол үндэсний хэмжээний нам нь тэр нөгөө парламентаа байгуулах улсын хурлынхаа сонгуульд оролцдог. Гэх мэтлэнгээр ингээд бид нарын бас энэ зайлшгүй одоо ингээд энэ Монгол улсад байгаа хамгийн том эмгэнэл бол энэ улс төрийн л хуваагдал байгаад байгаа шүү дээ. Суман дээр төрсмэй хатуу тусдаг. Одоо нэг намын үндэсний дэлгүүр, Арцсан намын үндэсний дэлгүүр, Ардын намын үндэсний дэлгүүр. Одоо аймгийн төвлөө явж байгаа прогон хүртэл өөр өөрийнхөө намын прогон сууж явдаг. Ийм эмгэнэлтэй үзэгдэл нь байгаа шүү дээ. Бензин колонкны хүртэл нэг намын гих мэтлэнгээр. Ингээд бид нар цөөхүүлээ байж ингээд улс төрөөр язгаарлаад байгаа гэдэг бол энэ явдал дээр бол бицийг тавих хэрэгтэй. Тийм учраас бол энэ нэгжийн тухай хуулийн бас нэг зохицуултууд бол энэ нийслэлийн иргэдийн энэ аймаг нийслэлийн иргэдийн уралд бол энэ улс төрийн улс төрчдийг одоо хязгаарлах зохицуултуудыг бий болгож байгаа бас нэг юм алхмууд бас бий болж байгаа маа. Тэгээд бас цэрэн бодсог шууд тэгэд нэмэт хэлчихэе гэж бодчихно. Я одоо 85 Ганнибал гэшүү. Жонжин дэс хот.